зүйлээ хийсээр ирсэн эргэлзээгүй. Хийсэн зүйлсээ хийцээч харамсаагүй тэнгэлзээгүй. Алсан алдаа бүр минь аасагдсан багш болсон. Алдаа хийгээд алдсан ч алдсныг атар би бас сонсон. Амьдрал хатуу гэж ярьдаг зүй явал зөөлөн цөөлөн. Зүй явь гэхээр асуудлууд өөртөө гэж намайг мөрдөн. Өдийн наслахтаа бишгүй л олон зүйл харуггүй зүв. Тэр бүхтэй хуваалцахын тулд надад хэрэгтэй цаас үзэг. Чиний хийсэн зүйлийг хүндэх нэг юм байгаа түзэн ядах нэг юм бас байна. We're fucking drama nigga that's band. Если шилдэг цаас үзэг одоо шаардлага аавны чинь болсон. Shit ain't no doubt about it. Started from the bottom like crazy with body body. Yeah, we riding riding like the ride riders. Бидний 10 жилийн ойд өнгөрч үлдсэн хамтдаа тэмцэж байгаа бол маш их баяртай байна. One shot for my day one niggas. Second shot for my real bad bitches. Next shot for my motherfucking haters. Book this shot at the 100 days. One shot for my day one niggas. Second shot for my real bad bitches. Next shot for my motherfucking haters. Book this shot at the 100 days. Now come back, come back. Now come back, come back. Намаг үзэн яаж болно, чиний дур. Надад татаархаж болно, чиний дур. Харин миний талар мэдгүй зүйлсээ битгий буур. Хэлмэр байгаа үгэн үн дээр нь хэлчий суур. Wow, талдагч гэж мартал гэж амдрахгүй yeah. Wow, талцалсаа талдараа гарахгүй yeah. Wow, талцаж бас арцалдаж марахгүй yeah. Ay, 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 where my niggas at? Ay, ay, where my bitches at? Ay, харин нэргээ аваад надаас цайл. Нама битгий муур, нама битгий сайл. I do this shit for my people. 10 deep when we roll. Logics, мини гир бүл симпа. For my people, gra, gra. For my people, I die. For my people, but tonight I'm gonna drink. One shot for my day one niggas. Second shot for my real bad bitch. Next shot for my motherfucking haters. Put this shot in the world like this. Ашгүйгээр хатаасаа чаргаж гэдэг чинь үнэхээр яах вэ?